Сайн байна уу? За өнөөдрийнхээ клевер би ярих вэ. Тэгэхээр өөртөө итгэх итгэлийн талаар ярина. Мөн бяцхан бясалгал явуулж үзэн итгэлийн талаар. Тэгээд тэр би харагдаа тэгээд сонсогдож байвал нэмэх тавиарай. За хүмүүс цугларч байг. За сайн байна уу? Анхны анги үзэгчид орж ирж байна. За өөртөө итгэх итгэлийн талаар ярина. Тэгээд бяцхан бясалгал хийж үзнэ. Тэгээд өөрийгөө танин мэдхэд холбоотой. За 30 минут болох байхаа. За цаамаа сайн байна уу? За өөртөө итгэх итгэл гэж та нар юу гэж боддог вэ? Өөртөө итгэх итгэлийг өөрийнхөө тайлбарлах юм бол энэ юу вэ? Дараа нь сонсож байгаа бол бас хариултаа бичиж болно. Тэгээд хариултаар нь би яг яаж ойлгох гэж бас мэднэ. Яагаад гэвэл яг тийм тодорхойлт байхгүй хүн болгоных өөр байдаг. Тэгээд би болохоор намайг болохоор айгуул гэдэг. Би арт терапевт, арт коуч, тренер хүн. Өөрөөр хүмүүст сэтгэл хөдлөлөө удирдахад өөрийгөө танин мэдхэд зориулж ганцаарчилсан зөвлөгөө сургалтууд явуулдаг. Одоохондоо хямдралтай 30 мянгаар явуулж байгаа. Бас багцаар нь явуулдаг. Тэгээд сэтгэл хөдлөлөө удирдахад сэтгэл хөдлөлөө удирдах гэж юу юм бэ гэж хүмүүс айгүйх асуудаг л да. Тэгээд сэтгэл хөдлөлөө удирдах нь өөрийнхөө сөрөг мэдрэмжээ ойлгож сонголт хийж өөрийнхөө хүссэн мэдрэмж рүүгээ шилжих тийм хооны сэтгүүн чухал чадвар гэдэг юм аа. Тэгээд энийг эзэмшиж болох үйл болно. Хамгийн гол нь сөрөг мэдрэмжээ ойлгоход яагаад энэ бий болж байгааг нь ойлгоцсон үед нь бид нэр ингээд сонголтоо ингээд амархан хийдэг болчихно. Тэгээгүй үед бид нэр нөгөө эрэг болно гайлан хичээгээд исэн мөртлөө ерөөсөн болж өгдөг. Тэгээд хямардаг тохиолдлууд байдаг. За шууд аян чимэг гэсэн юм те өөрийгөө юу хийж чаддаг гэдгээ сайн мэдхийг хэлнэ гэж байна. Өөртөө итгэх итгэл. За өөр хүмүүс юу ч вэ? Тэгээ ингээ хариултаа бичиж чаад баяртай юм. Яг бол ингээ цагаа зарцуулаад орж ирж яах юм бол те ингээ та нарт энэ сэдв чухал байна гэсэн үг. Итгэлгүй үедээ бид аль нэгэн талд байна гэсэн үг. Харин нөгөө талд нь тэр итгэлтэй хүмүүс байна гэж үздэг юм. Би одоо итгэлгүй байна. Тэгэхээр хэн нэг нь надаас илүү итгэлтэй байгаад байна гэж тэгж олж хараад байдаг. Тэр итгэлтэй хүний дүр зургийг хараад тэр хүний оронд очихыг ингээд хүсэж байгаа боловч надад нэг саад бэрхшээл байна гэж тэр хүмүүс хэлдэг. Тиймээс бид одоо тэр саад бэрхшээлээ хаана байгаа гэдгээ нэг жоохон ч ихсэн авч үзэн. Хаана гэдэг маань хаана байдаг вэ гэхээр бидний саад бэрхшээлийг нэг ингээд хаана гэж авч үзэх юм бол тэр хаана нь ингээд намайг цаашаа гаргахгүй байна. Тэр хаана миний дотор байна гэдэг. Тиймээс бид тэр хаана өөрөө босгоцсон байдаг. Юугаараа босгож болно? Юугаараа ч босгож болно. Хэрэг ингээд таны толгойд байгаа энэ саад бэрхшээлийг жишээ нь та нэг цаас тавьж хаад энэ саад гэж хэлэх юм бол та итгэхгүй те. Тэр саад нь цаас байсан бол та аль дээр тэрний дээгүүр өлгөө гараад өөрийнхөө итгэлтэйгээр өөрийнхөө дуртай амийг хийцэн байх байсан. Харин гарч чадахгүй байх гэдэг нь цаана нэг өөр таны мэдэхгүй нэг том юм байна гэсэн. Жишээ нь одоо хүнтэй танилцах, суух, ажилд орох, төслөө хэрэгжүүлэх, бизнес эхлүүлэх, байр авах, ингээ бизнес эрхлүүлэх юу ч хийж болно. Тэг яг тэр хүсэл рүүгээ хүрэхэд нэг саад дотор ингээ бий болоод байдаг.
Тэгэхээр энэ хаалтын цаана нь яг миний хүсэж байгаа зүйлээр би энэ наан ингээд тэндээ хүрч чадахгүй байна гэдэг л хэлдэг. Тэгээд дундаа хэлэхэд тулд маш их ингээ юм хийгээд байгаа боловч болохгүй байна гэж заримдаа ингээ фэйсбүүкээр би ингээл постууд харахаар ингээ сөрөг мэдээлэлүүд постууд их байдаг. Жишээ нь одоо хүү яагаад шантардаг гэж гэснээр нэг охин хичээсэн хичээгээгүй ч адилхан үнэлэгдэхэд гэж байна. За энэ болохоор ингээ сөрөг мессеж сөрөг ингээд одоо нийгмийн одоо ингээл ихтгэл үнэмшлэгэж хэлж болно. Одоо жишээл хэн үнэлэгдэх гэж хичээсэн юм бэ? Үнэлэгдэх гэж яг юу юм бэ? Хэрвээ магтаал, урамшуулал одоо чиний үн цэнийг тодорхойлдог юм бол энэ гаднаас ингээд би өөртөө гаднаас авч байгаа ирж хүч болчихно. Хэн нэгэн хүний магтаал үнэлгээнээс хамааралтай байх нь шантрах үндэс нь болно. Харин тийм байдалд орохгүй бол би өөрийнхөө үн цэнийгээ тодорхойлж сурах хэрэгтэй. Би ямар үн цэнтэй хүн бэ гэсэн асуултыг өөртөө тавьж эхлээд өөрийгөө үнэлэх нь хинээс ч хамааралгүй хэн нэгний үнэлгээнээс хамаарахгүй бол би шантрахгүй болно. Яагаад гэвэл учир нь миний үн цэнийг би өөрөө л тодорхойлно. Би өөрөө үн цэнтэй хүн гэд бодцоо ойлгоцсон бол би өөрийгөө хичээсэн ч магтаан хичээгээгүй ч үедээ бас хүлээн зөвшөөрнө. За өөр та нар юу гэж бодож байна? Үнэлэмжийн талаар өөртөө итгэх, итгэлийн талаар юу өөртөө итгэлтэй болоход цаад болдог вэ? Итгэлтэй үгийн эсрэг үг нь юу вэ? Юу гэж олж ийн? Итгэлтэй үгийн эсрэг үг нь ямар үг гэдэг вэ? Итгэлгүй байдаг гэж бодож байна уу? Итгэлтэй байхын эсрэг үг нь эсрэг утгатай үг нь айдас гэсэн үг гэдэг. Жишээл би итгэлтэй байна. Нөгөөх нь болохоор би итгэлгүй байна. Тэгэхээр оюун чимээ чиний хувьд болохоор итгэлтэй байна. Тэгэхээр нөгөө үг нь болохоор сул дорой байна гэсэн үг болж байна, тийм? Тийм үү? Тэгж ойлгож болох уу? Тийм байж болно. За сайн байна. За бүгдээрээ ингээд нөгөө нэг бясалгал хийж үзье. Тэгээд энэ бясалгал нь болохоор таны дотор итгэл нь яаж бий болж байгаа ингээд харахад зориулагдсан. Гэхүү би танин мэдхэд зориулсан өөрийгөө. Энэ бол нэг жижигхэн нэг 5 минут болно л доо. Тэгээ хийж үзмээр байвал нэг тогтой газар ингээд дуу чимээс хол газар суугаарай. За тэгээд яг эхэлж үзье. Өөрийгөө ингээд нүдэн анаад тогтой газараа ингээд яг тогтойгаараа суугаад нүдэн анаарай. Тэгээ амьсгалаа ингээд авахтаа өөрийгөө гэрэл гээгээ таныг ингээд дүүргэж яана гэж харин амьсгалаа гаргахтаа илүү хэрэггүй зүйлээ хайж байна. Өгөхийг хүсэж байна гэж одоо ч амьсгалаа 5 удаа очих гаргаарай. Амьсгалаа аваад тэгээд гаргаад байгаарай. Таны одоо бүх бие тайвширч байна. Таны толгой, мөр, цээж, гэдэс, хөл, гар бүх бие хөнгөрч байна. Танд тухтай таатай байна. Өөрийнхөө амьсгалаа ажиглаад, өөрийнхөө тав тухай мэдрээд өөрийгөө ийм амар тайван байдалтайгаар зуны дулаахан сайхан ой дунд байна гэж төсөөлөөрэй. Тэнд ой зүлэг, ногоо, цэцэг ургасан байна. Та ой жимээр явж байна. Замдаа таны хажуугаар шувуу өнгөрнө. Борооны дараах ой бүх зүйл өнгөлөг тод байна. Тэнд маш тайван нам гүн байна. Ой захад ирсэн тэнд маш томоос том тал харагдаж байна. Та тэр талын дунд хүртэл нь очсон байна. Тэр том тал дунд ганцаархнаа зогсож байна. Маш том тал та зогсож байна. Тэгээд та өөрийгөө тэлж байгаа гэж төсөөлөөрэй.
Та маш их эрч хүчтэй болж байна. Та өөрийнхөө биенээсээ гарсан том энерги мэдрэгдэж байна. Дараа нь тэр эрч хүч энерги тэлээд энэ талыг дүүргэнэ. Танаас гарч цацарч байгаа энерги нь ойгоор цацарч тэлж байна. Дараа нь таны энерги танаа гудамж хүртэл тэлсээр төсөөлөөрэй. Дараа нь танаа хотын зах хүртэл тэлсээр л байна. Тэлсээр бүх улсыг Монгол улсын хязгаар хүртэл тэлж том болж байгаа гэж мэдрээрэй. Дараа нь манай Аз твийг дүүргэн тэлж байна. Дэлхийн хэмжээнд тэлсээр л байна. Хүчтэй, чадaltaй, өөртөө итгэлтэй яг том шаар шиг болсон байна. Энэ мэдрэмжээ ажиглаарай. Энэ шаар гэрэлтэж цацарч байна. Энэ мэдрэмж ямар байна? Өөрийнхөө бие дээр юу мэдрэгдэж ажиглагдаж байна гэдгийг сайн анхаараарай. Та тэлэхээр юм том болдог байна. Таны мэдрэмж юм том болдог байна. Одоо энэ шар хумигдаж байна. Баг багаар хумигдсаар дэлхийн хэмжээтэй болж дараа нь төв дэлхий одоо эргээл Монгол улс орныхаа хэмжээнд хумигдсаар одоо Улаанбаатар хотын хэмжээнд ирнэ. Хумигдсаар л өөрийнхөө гудамжны хэмжээндээ ирээд одоо эргээд та тэр тал дээрээ ирсэн байна. Одоо биенийхээ хэмжээтэй болсон байна. Энэ талд байгаа нэг цэцгийг сонгож ажиглаарай. Та тэр сонгосон цэцэг шиг жижигхэн болсон байна. Энэ цэцэг шиг жижигхэн ямхаахан болсон байна. Жижигхэн цэцгэн дээр суусан зүгээ болсон байна одоо. Өөр жижигрээд одоо цэцэгний гол шиг болсон байна. Дараа нь та шүтэнцний толгой шиг жижигхэн болсон байна. Та маш жижигсэн болсон. Харин таны бие хэвээхээрээ энэ мэдрэмжийг сайн санаж аваарай. Та жижигхэн шүтэнцтэй толгой болохоор ямар байдаг вэ? Та юу болсон бэ? Одоо эргээд баг багаар томроод өөрийнхөө байгаа биенийхээ хэмжээнд очие. Та хэвийн хэмжээнд ирсэн байна. Күнзгий амьсгал аваад гаргаад дахиад нэг аваад гаргаад тэгээд та жоохон нүдэ нэгээрээ нүдэ ханивчаад эргэн тойрно хараарай. Тэгээд чатад нэмэх тавиарай. За энэ бяцлаглалыг хийсэн хүмүүс бол та одоо юу мэдэрч байна вэ? Танд аль нь илүү таалагдсан бэ? Одоо дэлхийгээс том болох нь таалагдсан уу? Аль эсвэл жижигхэн шүтэнцний толгой шиг жижигхэн болоод дараа нь цэг шиг болох нь таалагдсан уу? Энэ талаар сэтгэлээ болцоорой. Танд аль нь тухтай байна? Том байх нь тухтай байна уу? Эсвэл жижигхэн байх нь тухтай байна уу? Жишээ нь та хүнтэй танилцахын тулд тухайн хүнтэй ингээд харагдах хэрэгтэй. Үүний тулд та том болж харагдах хэрэгтэй. Харин хэтэрхий том байвал хэтэрхий их гэсэн үг. Тэгвэл танаас зогтно. Тиймээс тохируулга хийх хэрэгтэй болж таарна тий. Жишээлбэл ажил компанид орохын тулд тухайн компанийнхаа хэмжээнд очиход болно, тэлэхэд болно. Тэгвэл таныг өөрийнхөө юм байна, энэ манай компани л хүн байна гэж харах болно. Хэтэрхий жижиг болвол та харагдахгүй. Итгэлтэй дүр нь бол юм том байдаг. Дүр мөн идэвхтэй хариуцлагын талаар. Харин итгэлгүй дүр нь бол жижигхэн
итгэлгүй мөн хариуцлага өөрөхгүй гэсэн үг. Итгэлгүй үедээ та юу мэдрэх вэ? Та өөрийгөө жижигхэн гэж мэдрэнэ. Итгэлгүй үедээ та ажил, гэр бүл, сургууль орчиндөө энэ маань илэрдэг, та ингээд айдцсан, жижигхэн амигдсан болдог. Том дүр зураг, томыг сонгодог хүмүүс яадаг вэ гэхээр таны эргэн тойронд та том байранд илүү их тэмүүлдэг, та том машин үздэг, илүү том албан тушаал үздэг. Жишээ нь одоо нэг жүжигчин байлаа гэхээр томор боддог жүжигчин бол тайзан дээр маш том харагдана. Тухайн одоо жүжигчний энерги мэдрэгдэн. Том байгаа жүжигчин бол тухайн заалыг эзэгнээд ингээд тэлцэн байдаг. Ингээд эцлэг орон зайн талаар бол тэр бол маш том байна гэсэн. Харин тэр мэдрэмжийнхаа тэр том мэдрэмжээрээ бол ингээд өөрийнхөө гэртээ гэр бүлийнхаа дундаа бол их том дэндүү их том болчихно. Тиймээс юм жижигчин, дуучин, урлагийн хүн, юм албан тушаалтан том хүмүүс орон зайг харин гэртээ ирэхээр тэр том байх нь тохгүй гэж болно. Бусад ингээд хамтрагч хүмүүстэй. Тэгэхээр нэг талаараа бол том байх нь нөмөр нөлөөтэй боловч яг гэртээ бол яг гэрийнхээ хэмжээнд ингээд байхад болно. Гэрийнхээ хэмжээнд жижигрэх нь гэртээ анхаарах гэсэн үг л дээ. Харин жижигрэх өөрийгөө жижиг би юу ч хийж чадахгүй гэхмэд бодох тусам та бусдад ингээд харагдахгүй айцтай жижигхэн итгэлгүй байна гэсэн. Тэгээ бусдад харагдахгүй жижигхэн үедээ жишээ нь одоо охид өсгөчүүд байлаа гэхэд илүү жижигэрсэн үедээ та хинч ингээд харагдахгүй та одоо намайг тоохгүй байна бол анхаарлын татах гэж оролдоод байна гэдэгтэй тэгээ тоогдохгүй байгаад гэж олон яадаг мэдрэмжийн хувьд ингээд нэг шүтэн цэцний гол шиг ч юм уу цэцэг шиг юм бүр жижигхэн. Яг зарим хүмүүс тэм жижигхэн байхад таалагдчих болно. Гэхдээ дор хаяа нэг жоохон өөрийнхөө хэмжээнээс арай илүү том болцсон үедээ илүү их харагдана. Тийм магадгүй та ойлгохгүй ч болно. Ягаад би харагдахгүй байна гэж гайх гэж магадгүй. Ягаад би нүүр царай бүх зүйлээрээ гайгүй мөртлөө юм байгаа юм бэ гэж ойлгохгүй байгаа үедээ та ингээд нэг жижигэрсэн байгаа байхгүй. Та өөрийгөө том болсноор мэдрээд үзээрэй. Тэгээд танд бол том байх тийм мэдрэмж хэрэгтэй гэсэн. Та жижиг байх шалтгаан. Гэхдээ бас жижиг байх шалтгаан байж болно. Жижиг байх жижигрэх нь ямар юм бэ? Жишээ нь би жижигхэн охин шиг байхдаа яах вэ? Хайр халамж авах гад нөгөө ээж авдаа байсан нөгөө охин шигээ тийм мэдрэмжээрээ ингээд насан туршдаа яваад байх юм бол нөгөө өсөх дэвшгэд ингээд саадулж байгаа байхгүй. Тийм бас жижигрэх давуу талууд гэж болно. Том байх давуу талууд гэж жишээ нь бизнес эхэлж байвал та илүү томрох хэрэгтэй байна. Тэгэхээр нөгөө жижигхэн мэдрэмж бид нар саадуулна. Тэгээ та өөрийгөө алийг илүү их мэдэрдэг вэ? Жижиг үү, том үү? Энэ талаар ингээд та сан бодож үзээрэй. Том болохоор бусад хүмүүстэй мөргөлдөх байхтай гэж хальт бодогдлоо. Тэгэхээр яг хөө би жижигхэн байх шийдвэр гаргаж байгаа юм. Том болно гэдэг маань жишээ нь би нэг жижигхэн байхаараа яах вэ? Би бусад хүмүүст саад болохгүй мөргөлдөхгүй гэхээр чи өөрийнхөө хүсэл мөрөөдлөө жижигрүүлээд зай тавьж өгч юм гэсэн үг. Яг өөрийнхөө хэмжээндээ би яг томроод тэгээд өөрийнхөө дуртай ажиллаа хийхэд маань тэр жижигрэх маань саад болж байгаа байхгүй гарч чадахгүй гэсэн үг. Энэ нэг оюун бодлынхаа юм хүлээсээс. Тийм за хэрвээ энэ талаар илүү их мэдэж үзмээр байлтай ганцаарчлсанаас олж болдоомаар бас мессеж бичиж болно. Тэгээд энэ бэлтгэлийг хийж үзээрэй. Тэгээ өөрийнхөө хэмжээндээ тохируулж том жижигхэн ингээд янз бүр ингээд өөрчлөгдөж гэртээ жижигрээд ажил дээрээ томлоо, бизнес дээрээ томроод зарим томрох хэрэгтэй зүйл дээрээ томрох хэрэгтэй. Тэгээ мэдрэмжийн хувьд томрож байгаа байхгүй. Тэгээ ундрмаа гарч ирж байна те. Ундрмаа болохоор урд нэг хийжсэн те томрох жижигэр хийхтэй юм асуулгалыг те.
Тэгээд өөрийнхөө сэтгэлээ бичээрэй та нар энэ бясалгалыг дараа нь сонсоод ямар санагдсан бэ? Тэгээд өөрийнхөө итгэлийг судлах, өөрийнхөө дотор мэдрэмжээ судлах нь маш сонирхолтой байдаг. Тэгвэл өөрийнхөө амьдралаа хайцсан болно. Тэгээд за өнөөдөр ингээд цаг гаргаад орж ирсэн баярлалаа. Дараагийнхаа ливээр уулзлаа. Баяртай.